Дайнасад үйл ажиллагаа явуулж дэлхийн 100 гаруй оронд төвшөлтөд сонсголын аппаратыг нийлүүлэн ажилладаг Vitex компани жил бүр дистрибьютор улс орнуудын чуулга уулзалтыг зохион байгуулдаг. Энэ жил Зүүн Азийн орнуудын чуулга уулзалт Монгол улсад зохион байгуулагдаж байна. Тус чуулганд Дайн улсын Vitex компани удирдлагуудаас гадна Тайван, Тайланд, Монгол гээд Зүүн Азийн орнуудын түнш байгууллагын төлөөллөд оролцож байна. Жил бүр бид Зүүн Азийн орнуудын чуулга уулзалтыг зохион байгуулж, зах зээлд нэвтрүүлсэн шинэ бүтээгдэхүүнээ танилцуулдаг. Энэ удаа бид Монгол улсад чуулга уулзалтаа зохион байгуулж байгаад баяртай байна. Би Монгол улсад 3 удаагаар ирж байна. Бид өмнө БМ бүтээгдэхүүнээ танилцуулга, хэрэглэгчийн өдөрлөг зэрэг арга хэмжээг Мон Энер компанитай хамтран зохион байгуулж байсан. Монголын хэрэглэгчийн сонсгол бууралтын талаар ойлголтыг сайжруулж, шинэ гарсан технологиг танилцуулах зорилготой бол олон арга хэмжээг зохион байгуулж ирсэн. Би өнөөдөр арга хэмжээнд зочин элтгэгчээр оролцож байна. Би Мон Энер компанитай 2004 оноос хойш ажиллаж байна. Тухайн үед Мон Энер компани анхудаа Монголын зах зээлд сонсголын аппаратыг нэвтрүүлж байсан. Урт хугацаанд энэ байгууллагатай хамтран ажиллаж байгаадаа баяртай байна. Анх 2004 онд хамтарч эхлэж байхад Монголд сонсголын аппарат их шинэлэг зүйл байсан. Бид хамтын ажиллагааныхаа хүрээнд сонсголын бууралтай хүүхдүүд рүү чиглүүлж, тэр дундаа 29-р сургуулийн хүүхдүүдтэй ажиллахад сэтгэл хөдлөн байсан. Монголчууд дэлхий дээр гарсан хамгийн сүүлийн үеийн сонсголын аппаратыг Мон Энер компаниар дамжуулан хэрэгжилж байна. Зүүн Азийн орнуудын чуулга уулзалтын үеэр хамтын ажиллагааны хүрээнд хийгдэж байгаа ажлуудаа танилцуулж, туршлага солилцож, сургалт зохион байгуулах гээд олон талд арга хэмжээнүүд явагддаг юм а. Технологийн хөгжилж, хувьсаа өөрчлөгдөхийн хэрээр сонсголын аппаратын шин технологич хэрэглээнд нэвтрсээр байна. Мон Энер компани тун удахгүй хиймэл оюун дээр суурилсан шин технологийн сонсголын аппаратыг танилцуулж харуулж байна.